Гитлэл номын эхний видеогоор бид 1-18 дугаар бүлгийг хамруулан ярьсан. Тэр хэсэгт эзэн хэрхэн фараонтой тололтод дийлж, боолчлолд нухлагдсан израильчуудыг дээгүр өнгөрөх ёслолын хурганы цусаар аварч байгааг харуулдаг. Үүнээс гадна эзэн тэнгисийн усыг хаг ярж, өөрийнхөө хүмүүсийг гаргаад элсэн цөлийн зүг дагуулхад хүмүүс хэрхэн халаглаж, гомдлож байсан тухай ярьсан. Харин Гитлэл номын дараагийн хэсэгт Мосе хүмүүсээ дагуулan Синай уулын бэлд авчирхад мөнхийн оршигч эзэн Израиль үндэстэнтэй гэрээ байгуулахыг хүсдэг. Энэ хэсэг бол Библийн түүхийн нэг чухал үе юм. Учир нь Авраамд амласан эзний амлалт энэ үйл явдлаар биелэлээ олон хэрэгжиж эхэлсэн. Хэрэв та санаж байгаа бол Эхлэл номд эзэн Авраамын гэр бүлээр дамжуулан бүх үндэстнийг юрөөнө гэж амласан билээ. Ингээ зогсохгүй. Эзэнтэй байгуулсан гэрээний нөхцөлийг дагснаар Израильчууд эзний хууль, сургаал, шударга ёсоор хэлбэржин тахилчдын хаант улс болох учиртай байжээ. Тэд мөнхийн эзнийг төлөөлөн бусад бүх үндэстнүүдэд түүнийг чухам ямар эзэн болохыг харуулна гэсэн үг юм а. Израильчууд энэ саналыг баяртай хүлээн авсан. Гэтэл эзний оршихуй үүлэн дунд тэнгэр нүргэлүүлэн аян гэлбуусаар Синай уулын оройд буун гэрв. Мосе ард түмнийг төлөөлөн дээш гарч мөнхийн эзнээс гэрээний үндсэн нөхцөл болсон алдарт 10 хуулийг хүлээж авчээ. Энэ бол эзэн ба израильчууд хоорондоо хэрхэн харилцаж байх ёстойг илэрхийлсэн үндсэн нөхцлүүд юм. Үүний дараа дээрх 10 хуулийг наривчлан тайлбарласан цуврал тушаалууд ирв. Тэр тушаалуудад Израилийн итгэл бишрэл, нийгмийн шударга ёс, зэрэгцэн амьдрах ёс зүй гэх мэт израильчуудыг бусад үндэстнүүдээс ялгаатай шударга, энэрэнгүй үндэстэн болгох шаардлагатай заалтууд байжээ. Мосе энэ бүх хуулийг бичиж аваад хүмүүст авчирч танилцуулахад тэд бүгд баяртайгаар хүлээн зөвшөөрцгөөв. Нэгэнт бүгд зөвшөөрсөн учраас эзэн харилцааны дараагийн түвшинд оров. Тэрээр өөрийн эрхэм дээд ариун оршихуйгаа израильчуудын дунд байлгахыг хүсэж байна гэдгээ Мосед хэлжээ. Энэ нь түүний гэрээний амлалтын нэг тал байсан юм а. Хүн төрлөختөн анх удаа эзнийг эсэргүүцэхдээ эзний оршихуйд орох боломжоо алдсан гэдгийг санаж байгаа биз? Гэтэл одоо Авраамын үр удмаар дамжин эзний оршихуй дахин ойртож иржээ. Эхлээд израильчуудтай байгуулсан гэрээгээр дамжин ирсэн энэ боломж цаашид бусад үндэстэнд ч нээлттэй болох ёстой байв. Дараагийн 7 бүлэгт асар химэх ариун газрыг барьж байгуулах төлөвлөгөөг нарийн дурдсан байдаг. Гаднах талбайдаа тахилын ширээтэй, талбайн голд асар байрлах ба дотроо гадна ба дотоод 2 өрөөтэй. Дотоод өрөөг онцгой ариун газар гэх бөгөөд тэнд алтаар бүрсэн гэрээний авдар байрлана. Түүний дээд талд тэнгэр элч нарын дүрсийг урлсан байдаг. Энэ бол эзний оршихуйн халуун цэг юм. Энэ бүлгүүдэд үүнийг маш нарийн дүрсэлсэн байдаг. Тэдгээр нь бүгд ямар нэг утга учирыг бэлэгдэж байгааг мэдэх нь чухал. Бүх цэцэг, тэнгэр элч, алт болон эрдэнсийн чулуунууд Эден цэцэрлэгийг илэрхийлдэг. Мөнхийн эзэн тэнд хүмүүстэй ойр дотн оршин байсан. Энэхүү асар зөөврийн Эден мэт байсан юм. Эзэн израильчуудтай эв найрамдалтай ойр оршиж болох газар гэсэн үг. Ядахта онлын хувьд. Гэвч эндээс нэг зүйл маш буруугаар эргэсэн юм. Израильчууд гэрээгээ зөрчижээ. Мосег уулын оройд асрын зураг төлөвлөгөө гардан авч байх зуур бэлт байсан израильчуудын төвчээр барагдаж эхлэв. Тэд Мосегийн ах Аароноос тугалын дүртэй шүтэн бүтээж өгөхийг шаардав. Тэгээд уг шүтэнээ Египтийн боолчлоос аварсан бурхан гэж шүтэн мөргөв. Мөнхийн эзний оршихуй уулын яг орой дээр байхад шүү дээ. Тэдэнд харагдаж байсан. Гэтэл тэд шүтэн бүтээж болохгүй. Өөр зүйлийг бурханчлан дахиж болохгүй гэсэн анхны 2 тушаалыг зөрчижээ. Дараа нь үүнээс чухал зүйл болдог. Тэр доор юу болж байгааг эзэн мэдэж байлаа. Тэр маш их уурлаж бухимдаж израильчуудыг газрын хөрснөөс арчин хаяхыг хүсэж байна гэж Мосед хэлв. Харин Мосе эзний мөн чанарыг урдаа барин түүнээс зуучлан гуйв. Хэрэв та израильчуудыг устгах юм бол Авраамд өгсөн гэрээний амлалтаар зөрчсөн хэрэг болно шүү дээ гэлээ. Дараа нь Мосе бусад үндэстнүүдийн дунд эзний нэр хүнд унах болно гэд. Хэрэв та өөрийн хүмүүсээ устгахчвал бусад үндэстнүүд юу гэх юм бэ гэв. Эзэн Мосегийн залбирлыг хүлээн авав. Ингээд эзэн хуурамч шүтэн шүтэх санааг анх гаргаж хэрэгжүүлсэн хүмүүсийг шийдгээд Израиль үндэстэн уучлан гэрээгээ шинжлэн байгууллаа. Яг энэ үед Бурхан эзэн энэ үйл явдлаар өөрийн мөн чанараа Мосед анх удаа дүрслэн хэлжээ. Тэр өөрийгөө мөнхийн эзэн бий, инэрл хайраар дүүрэн бөгөөд төргөн ууралдаггүй, хувиршгүй үнэнчээр хайрладаг бөгөөд найдвартай. Би хорон муу үйлийг уучлж өршөөдөг боловч гэмт этгээдийг заавал шийтгэн гэж хэлжээ. Эзэн өршөөл инэрлэр дүүрэн
Гэвч тэр сайн эзэн учир муутай заавал нүүр тулах ёстой гэжээ. Өөрийнхөө амлалтанд үнэнч, итгэмжтэй тэрээр урвагч, хувирамтгай хүмүүстэй байгуулсан гэрээндээ ч үнэнч байх болно. Израильчуудтай байгуулсан гэрээгээ шинчилсэний дараа тэр Мосед асар барих ажлыг даалгадаг. Дараагийн 5 урт бүлэг тэр чигээрээ асрыг барьж байгаа тухай нарийн дүрсэлдэг. Сүүлийн бүлэгт асар сүм баригдаж дуусдаг. Эзний цог жавхлант оршихуй буун ирж асар дээр тогтох нь бидэнд найдвар төрүүлдэг. Мосе асар руу дөхөж очоод орох гэсэн боловч чадсангүй. Үнэхээр орж чадсангүй. Гэтэл ном ингэж дуусдаг. Энэ үнэхээр ойлгомжгүй санагдаж болох ч их тодорхой зүйл юм. Энэ бүхнээс бид Израилийн гин мөнхийн эзэнтэй харилцах харилцааг хэрхэн сэвтүүлснийг харж болно. Бидний бодож байгаагаас ч их сэвтэж гэмтсэн юм а. Хэрв та санаж байгаа бол Гитлэл номын эхэнд фараон израильчуудыг хорон санаагаар устгаж эзний гэрээний амлалтанд саад учруулах гэж байсан. Харин номын төгсгөлд израильчууд өөрснийхөө дайсан болжээ. Тэдний өөрснийх нь гим гэрээний хожимын ирээдүйд занал хийлж байв. Иймээс Гитлэл номын төгсгөл туйлын ариун элэгсэг мөнхийн эзэн хэрхэн гэрээгээр холбогдсон гимттэй хэрнээ дороодсон хүмүүстэйгээ эвлэрэх вэ гэсэн асуулт үлдэж байгаа юм. Энэ асуудлын шийдэл дараагийн номонд гарна. Харин Гитлэл ном ийхүү өндөрлөнө.